За, Хэрэлэн сумын алслагдсан багийн иргэдэд уушгины эмгийг илрүүлэх үйлслэг хийгдэж байна. Тодорхойлбол 1-р сарын 13-наас 25-ны өдрүүдэд Хэрэлэн сумын 1, 2, 3, 5, 8 дугаар багийн иргэдэд ковидын дараах уушгины эмгийг илрүүлэх эрентгийн сүрэгийн хавьлын илрүүлэг болон коронавирус талдрын эсрэг үрдсэн сэргийлэх вакцинжуулалтын ажлыг зохион байгуулж байна. Хэрэлэн сумын засаг даргын хамгийн газар болон багийн ажлын албатай хамтран уушгины эмгийг илрүүлэх үйлслэгийг бол алслагдсан багийн иргэдэд зохион байгуулагдаж байна. За, энэ үйлслэг маань болохоор сүрэгийн хавьтлын үйлдэлэг, түүний сүрэгээр өвцөн болон түүний хавьтлын үйлдэлэг, за мөн олон ковидоор өвцөн хүмүүсийг үйлдэлэг зохион байгуулагдчихж байгаа. Иргэдийн шаардлагатай хүмүүс маань ирж хамрагдаж байна. Багийн ажлын албанд ерөнхийдөө хамтран ажиллаж байгаа. Мөн олон эрүүл мэндийн газрын Facebook хаяг дээр бол хаяг маань одоо үйл хийгдэх үйл ажиллагаа маань байршилсан байгаа. За, ковидын дараах эмчилгээг иргэд хэрхэн авах, хаана хандхаа төдийлөн сайн мэдэхгүй байгаа юм. Тиймээс идэгсэнч ямар нэгэн зовөр илэрвэл харьяа өрхийн эрүүл мэндийн төвдөө эхлээд хандана. За, мөн коронавирусны эсрэг нэмэлт архлаажуулалтанд иргэд тавгдгийг идэвхтэй хамрагдахыг уриалж байна.